Улсын хурлын үргэлийн байнгын хороо мягмар гаригийн хурлаанаараа 6 асуудлыг хэлцлээ. Хурлааных нь байнгын хорооны дүрмийг шинчлэн боловсруулахаар хэлцсэн юм. Дүрэмд улсын хурлын гишүүдэд ирүүлсэн өргөдлийг тус байнгын хороо шууд хүлээн авдаг байсныг өөрчилж, өргөдөл хаягдлагдсан гишүүн хууль заасан бүрэн эрхийнхээ хүрээнд өргөдлийг хүлээн авах шаардлагатай бол өргөдлийн байнгын хороонд судлуулахар шилжүүлэх гэсэн шин заалт тусгсан. Зарим давхарцсан зохицуултуудыг хасч мөн дүрмийг шинчилжээ. Байнгын хорооны дүрмийг шинчлэн боловсруулахад холбооны бүгд найрамдах Герман улсын Бундестагийн өргөдлийн байнгын хорооны туршлагыг Монгол улсын холбогдох хууль тогтоомжид нийцүүлэн тусгасан байна. Түүнчлэн бэлтгэрийн асуудлаар ирүүлсэн өргөдлийн байнгын хорооны хилцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсэг байгууллаа. Тус ажлын хэсэгт улсын хурлын гишүүн Зоригт Хаян Хервонарыг томлон улсын хурлын гишүүн Ганбаатараар ахлуулахар шийдвэрлсэн юм. Мягмар гаригийн хурлаанаар өргөдлийн байнгын хорооны 2015 оны үйл ажиллагааны төлөвлөгөөг хэлэлцлээ. Гишүүд төлөвлөгөөний талаар санал хэлж, зарим саналуудыг нэмж тусахыг байнгын хорооны даргаас хүссэн юм. Нэгдүгээр байнгын хороо гаргаж байгаа тогтоолоо засгийн газар чиглэл өгсөн тогтоол гаргахдаа маш тодорхой чиглэл өгмөр байгаа. Тодорхойгүй чиглэл өгчөд хариуцлага тооцоол хэцүү. Тухайлбал хэлье. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг ажлын байр хангахд дэмжих гэж. Дэмцлүү дэмжээгүй үнэлэхэд хэцүү байхгүй юу? Бид ийм л чиглэл өгсөн засгийн газарт. За иргэдэд гэр олгохдоо орсон суух газрын асуудлыг шийдвэрлэх шаардлага гарч байгааг анхаарах гэж. Энийг дүгнэхэд гэж анхаарсан уу анхаараагүй юу? Тэгэхээр бид засгийн газарт болон яамдад өгч байгаа чиглэлээ маш тодорхой дараа нь хариуцлах тооцож болохоор үнэлж дүгнэлт өгч болохоор ингэж гаргамаар байна гэдэг хэлмээр байна. Хоёрдугаарт манай байнгын хорооны ажлын хэсэг хажуудлын байнгын хорооны хажуудлын ажлын хэсэг байгаа. Мас бүтц бүрлдэхүүн байгаа. Энэ хүмүүс байнгын хорооныхоо гишүүдийг дэмжиж ажилламаар байгаа. Ажлын хэсэг байгуулчихдаг тэгээд хайчихдаг биш. Банк шахаж шаарддаг. Өнөөдөр ажлын хэсгийн үйл явц ямар байгаа юм? Тогтоолын хэрэгжилтийн хугацаа засгийн газар төгсөн тогтоолын хэрэгжилтийн хугацаа дөхөж байгаа мó? Дууссан юм уу? Хугацаа нь хэзээ болох юм? Ямар арга хэмжээ авах юм? Ийм зөвлөмжүүдийг саналуудыг бидэнд тогтмол өгдөг болмоор байна. Төлөвлөгөөнд байнгын хорооны хууль тогтоох чигүүргийн дагуу боловсролын тухай хууль, усны тухай хууль, хөгжлийн бэрхшээлтэй иргэний нийгмийн хамгааллын тухай хууль, хүнсний аюулгүй байдлын тухай хууль зэрэг хуулиудын хэрэгжилт боловсронгуй болгох, мөн бэлтгэрийн менежментийг сайжруулах, орон нутгийн сангуудын үүр ашгийг дээшлүүлэх, орон сууцны талаар эрх зүйн зохицуултыг боловсронгуй болгох зэрэг ажлуудыг хийхээр тусгжээ. Мөн 21 аймаг нийслэлийн дүүргүүд дэх иргэний танхимд иргэдийн өргөдөл хүлээн авах хайрцаг байрлуулахар төлөвлөсөн байна. Гишүүд төлөвлөгөөнд тусгах саналыг сонссны дараа санал хураахад хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжиж, энэ онд хийж гүйцэтгэх ажлынхаа төлөвлөгөөг баталсан юм. Энэ удаагийн хурлааны төгсгөлд байнгын хорооны 2014 оны шийдвэрүүдийн хэрэгжилтийн талаарх асуудлыг хэлэлцв. Өргөдлийн байнгын хороо 2014 онд нийт 10 байнгын хорооны тогтоол 4 хурлааны тэмдэглэлээр шийдвэр гаргасан байна.